Хөөе, Ганаа. Аа. Чи ядаж өөрийнхөө юмыг бэлдээд өгчихөл дөө. Би чинь бэлэн штэ хайр. Бэлдээ зохион байхгүй, би өөрийгөө аваа гараад л болоо. Миний харин машин руугаа юмнуудаа зөөчөөд хайр дээлээрээ хөлбөмбөгийн гоё дээр явж байна. Хүү хайраа, зүгээр нөгөө өвчин чиглэлүүд энэ үлдэх юм уу хоёлаа? Йоо, за зүгээрээ зүгээр явъя. Аа за, удахгүй дууслаа хайраа. Хайраа, чи юу идэх үү? За, идэх юм яах вэ хайраа? Эхлээд уух юмнуудаа хангалттай аваад. Тэгээд үлдсэн мөнгөндөө жоохон талах юм авч л та хайраа. Хүй, хайраа, зүгээр үү? Аа? Үгүй, чи эхлээ хоол хүнсээ авчаад дараа нь ууж муух юмаа бодож болтгоо юм уу? Амрах гэж явж ийж нэг сонин шүү дээ. За тэгэл авахгүй гэсэн биш дээ, хайраа, авна шүү дээ. Ямар ч гоймон авна шүү. Харин ямар гоймон авах вэ? Хөө ямар ч яа энэ хоёрыг авчихгүй. Хөш. Энэ файз гоймонг авчих уу? А? Энэ шүү дээ, дотроо нөгөө чиний тоглоод байдаг CS-ийн скинтэй заяа. Аа, тэгээ дээрэс нь ухаалаг гар утас, мерч гэдэг айгүй олон анжиртай байгаа юм байл шүү дээ. Оо. Ийм олныг авах юм уу? 2 3 байхад л болно үсттэй. Үгүй хайраа, энэ чи скинтэй юм бол эдний бүгдийг нь авчи. Тэр скин чи аймар үнэтэй байдаг байхгүй юу? Энэ гоймонгууд яах вэ? Илүү гарвал гэр лүүгээ аваа авчихна биз. Ямар идэхгүй юм биш үү хайраа. За тэгээд задлаа хийчихвээ. За явъя. Пүү. Хэрэг болно хайраа за. A few moments later. Хүүе, дугуй гарцсан уу? Оо яана тэгсэн орой. Одоо яана ойроо засвар энэ байхгүй сте. Үгүй, засвараар ядын запас дугуйгаа хийгээл явна шүү дээ. Юу тэгээ хэн солихын хайраа? Засвар чинь дутах юм уу? Хайраа зүгээр үгүй. Йоо, за би өөрөө соличих. Чи юунд оворлоод байгаа юм бэ хайраа? Би сольж чадахгүй юм чинь. Холт. Яй. Оо энэ дугуй гарсан юм уу? Үгүй хайраа яах чам? Үгүй гол дээрснийх нэг бүс машин угааш тийм үү? Үгүй, юу яриад байгаа юм? Голд машин угаана гэж юу гэсэн үг юм? За яах вэ хайраа? Урсгал ус угаасаа бохирддоггүй юм. Тэгэж үнэгүй угаах боломж олдсон дээр нь угаач л. Хөөе хөөе яава чи зүгээр үү? Йой, чиний наа тэнэг үйлдлийг чи хараа би өвдөд байна заяа. Голд юу гэж машин угааж идэв? Би өөрөө хотод очиж угаачихна. Бас хөтөн юм би. A few moments later. Оо сайхан байж. Эй, за юу Оо за андууд яас уддын байл. Тэр чи хүрлээгээд лээ мах шарж гин. За нааша сууцгаа илүү. Та хоёр ч одоо мөрчлаа л гэж бодлоо шүү дээ. Йоо. За ямар ч нэг барина тийм ээ. Агаар ч бас сайхан байна. Үгүй яах чам? Үгүй яг та хүн амьтан ирсэн байна. Юмаа задлаа л та хайраа. Үгүй дөнгөж ирчээд энэ чи хоол унд мундаа идчихээ надад дараа нь болол доо. За яг та хайраа. Угаасаа уух юм зөндөө авчирсан. Энэ хоёр ч бас уух юм авчирсан байл. Угаас эднийг нь уугаад дуусгахгүй бол болохгүй шүү дээ. Тэгээ чи би ч нугасаа бөмбөрцгийн архич гэдэг мэднэ зү. Өө хүй. Зүгээр үү хөөе. Хүй. Хайраа на мах чинь түлэглээ зүгээр үү? Чи наадахаа дараа нь болчооч дээ. За яг та на махаа дугаашаар. За ил аянуудаа барьчих гайсан. 2 hours later. Хүүшээ яаж байгаа юм? Үгүй хогоо л хайж штэ яасан юм? Үгүй энэ чинь хогийн цэг биш штэ. За яах вэ хайраа. Тэгээ хүмүүс ирээл хог хаяна тэгэл энэ чинь хогийн цэг болно штэ. Хүй хайраа. Хүй сэрээр зүгээр үү хүй. Ш таны эхнэр чи яач вэ зүгээр үү? А зүгээр зүгээр. Манай эхнэр хаяа ингээ хаяа хүчээд идэв зүгээр зүгээр ш. Хайраа сэрээрээ хүй. Хүй. Явъя харь хүй.